Энэ орчинд ургаж байгаа тарималууд дээр гарах өвчин хортон болвол одоо маш бага. За, гарсан тохиолдолд бол бид нар одоо контрол хийх бүрэн боломжтой ийм систем гэдгээрээ бол давуу талтай. Ерөнхийлөгчийн санаачилсан энэхүү хөдөлгөөн нь бол одоо маш одоо үр дүнтэй. Энэ Монгол улсын одоо тусгаар тогтнол, аюулгүй байдалтай бол холбоотой асуудал. Яагаад гэх юм бол Монгол улс одоо жишээлбэл хүнсний ногооныхоо 30 40%-ийг гадаадаас импортоор оруулж ирнэ гэдэг бол бас том асуудал. Тийм учраас энэ одоо дотооддоо хүнсний ногоогоо 100% үйлдвэрлэдэг болоход бол төслийн энэ хүү арга хэмжээ бол бас бүрэн нийцэж байгаа гэж бодож байгаа. За, манай энэ гидропоник систем дээр тарилж байгаа таримал дээрээс нь ухаалаг системээр хүлэмжний орчныг удирдаж байгаа энэ орчинд ургаж байгаа тарималууд дээр гарах өвчин хортон болвол одоо маш бага. За, гарсан тохиолдолд бол бид нар одоо контрол хийх бүрэн боломжтой ийм систем гэдгээрээ бол давуу талтай. Ялангуяа хүлэмжний аж ахуй дээр ийм автоматсан, за тэгээд хөрсгүй орчны технологиг өргөнөөр нэвтрүүлнэ гэдэг бол энэ хүнсний аюулгүй байдлыг одоо богино хугацаанд хангахад чухал ач холбогдолтой.